За сайн уу манайхаа. Өнөөдрийн бичлэгээрээ unboxing хийх гэж байна. Та нар минь бас үзэх туртаа влогуудын нэг болох unboxing влогоо та нартайгаа хийх гэж байна. За тэгээд би болохоор энэ юмнуудыг нэг сарын өмнөөс эхэлж захиалаад тэгээд нэг 2 3 7 хоног одоо хүртэл ингээд байж байгаа юм байна. Тэгээд та нартайгаа хамтдаа задалж үзүүлээ гэд юусоо unboxing хийхгүй байгаадсан. Тэгээ хамгийн түрүүлж ирсэн юм нь болохоор энэ байгаа. За энэ болохоор юу байгаа вэ гэхээр House of CP-гээс би дресс авсан байгаа. Дресс уул нь бол авахгүй бай гэсэн боловч тэгээд угаасаа миний ер нь бол ихэнх хувцлтууд палаж өмсөх айгүй дуртай. Ишээ тийшээ явахаар болвол палаж өмсчүүр айгүй амар байдаг. Тэгээд ямар ч байсан дресс авсан. Тэгээд тэрийг та нартай харуулъя. Та нартайгаа хамтдаа задлан гэдэг юусоо задлаагүй байгаадс юм байна. Тэгээ хальтын өнөөдөр нэг амраад тэгээд амарсан дээрээ лого хийгээд байж байна. Нэг их юм бол аваагүй. Одоо би бас удахгүй аяллаар явах гэж байгаа. За тэгээд энэ House of CP болохоор ихэнх хүмүүс маань мэдэх бах те. Энэ болохоор Лондонд байдаг дэлгүүр байгаа. Эвгүй би бүр амар муухай дандаа задалж юм онгойлгох юм аа. Зя тэр хамтдаа задалцгаая. За энийг болохоор би нэгээр нь та нарт харуулъя. Амар гоё харагдаж байна. За тэгээд хамгийн гоё нь миний House of CP-гийн дресснүүд байгаа. Би бүр эдний дресснүүдэд амар дуртай. Вау, энийг хартаа. Ийм гоё. Ягаа өнгөтэй. Тэнгүүдээ ийм хөөрхөн мини. Дотроо нэрээ шорттой байсан үгүй юу? Тийм болохоор би авсан санагдаад тах юм. Агүй яна дотроо шортгүй байна. Гэтэ ингээд ийм хувцснууд материал нь бүр амар гоё яг цэвэр даавуу. Тийм хувцснууд палаж өмсчүүр надад амар айгүй амар байдаг байхгүй юу? Зүүн эднэр өөр янз бүрийн хувцс өмсөд авахгүй. Тэгээд Андресийг хартаа амар хөөрхөн тэгээ цэвэр даавуу айгүй гоё би твтэйхэн. Тэгээд энэ дээр гоё цүнхээ өрөөд зүгээр доор нь углааш өмсвөл явчих юм байна. Маш их таалагдлаа. Тэг яг таарж ийн бид бол бүр үнэхээр гоё сууж өгсөн байна. Үнэхээр гоё таалагдчихэж байна. Энэ ягаан дресс. Тэг би удахгүй нэр Япон руу аяллаар явах гэж байгаа. Тэгээ яг аялал дээрээ гоё дресснүүдээ өмсөе гэж бодож байна. Вау, энийг хартаа. Энэ болохоор ийм хөөрхөн зинкэр энэ саяны хоёр ер нь бол адилхан. Саяны хоёр ер нь бол адилхан. Манай гэр айгу хүүтэн байгаа болохоор би ингээ юм зузаан юм өмссөн байна. Халаатаа өмссөн байна. За тэгээ би одоо та нартаа өмсөд харуулъя. Тэгээ ер нь ихэнх дэлгүүрүүд юмнууд газрууд болохоор хугацаалт одоо солиулъя гэвэл 30 хоногийн хугацаатай байдаг байхгүй юу? Тэгээд одоо нэрээ газ өмсөд таарахгүй бол exchange эднэр хийхгүй бол баг хугацааны оройтлоо би баг энийг 14 хоног миний өрөөнд ингээд байж. За хоёр дахь дресс нь энэ байна. Тэгсэн чинь би энийг нотоо жоохон бариад байгаа юм уу? Яагаад байгаа? Ерөөсө бариад орохгүй байна. Тэгээд юмын сулалж байгаад ийм хойноо юутай тийм юмын сулалж байгаад хүн бэжэж өмсөөлөх юм байна. Тэгэхгүй бол би ганцаараа өөрөө өмсч чадахгүй маань. Тэгээд энэ жоохон ганцаараа бол өмсөхдөхөөргүй дрессэн. Гэхдээ бас айгүй хүрх юм урт юм байна. Тэгээд хойноо болохоор юм үдээс эднэртэй байгаа байхгүй. Тэрийг бүр сайн тайлуулж ийж ингэж дээш нь татуулахгүй бол би бол яг өөрөө бол татаж чадахгүй байгаа юм байна. Тэгээ хоёр дахь нь болохоор ийм байна. Эсвэл энийг буцаах уу яах уу гэж бодож байна. Тэгээ материал нь болохоор ийм ингэж харагдаж байна. За дараачих нь болохоор тэр хоёр нь болохоор арай илүү тийм зуны дресс байгаа. Тэгээд энэ болохоор вау, энийг хартаа. Энэ ийм гоё материалтай. Тэгээд ийм одоо сүүлийн үед би ер нь айгүй хар өнгөнд дуртай болоод байгаа. Тэгээд ийм торон хар өнгийн юм гоё бариу
дресс байна. Тэг ингээд ийм гоё дотроо корсеттэй юм байна. За одоо та нартай энэ гурвыгаа гоё өмсөд харуулъя заяа. Йоо, энэ дресс бүр зөвхөн хайр төхөө. Артаа бүр ингэж гоё харагдчихээн. Тэг энэ дээрээс нь ингэж бас дотроо ийм гоё мөртэй. Би болохоор энэ мөрийг өөрөө бас ингэж дээшлүүлчих болж байна. Йоо, за бүр хамгийн best of the best нь энэ байлаа. Энэ дрэсийг авсандаа бүр амар happy ээ. Тийм хар өнгөтэй болохоор гоё бүх юм дээр цогцчихно. Тэгээ доор нь гоё өсгийтэй гутал өмсөд. Тэгээ цүнхээ бариад явж болох нэ. Тэгээд энэгээр амар гоё юм барьсан бас корсеттэй юм байна. Тэг яг хар өнгөтэй ерөн дрэснүүд чи айгүй хэрэг болд нь штэ. Тэг хүлээ авал янз бүрийн юмд явахаар хар өнгө классик бөгөөд ингийн. Тэгээд ийм байна. За ямар ч байсан миний аутфитүүд болохоор ийм аутфит гэнэ ийм анбоксингийг хийлээ. Тэгээд та нарт маань хамгийн их таалагдж байгаа нь аль нь байна гоё коммент хэсэгт бичээрэй. Энэний тэгээд хартаа гар мар нь ингэж гоё харагдаж байна. Яагаад нэр энэ дрэсийг авдаг авсан бэ гэхээр House of C би нэрээ хямдралтай байсан 3-ыг авбал $400 байсан баха. Тиймээс яг нэг дрэс нь л $400 эдэр гэдэг байхгүй. Тэгсэн чинь энэ удаа болохоор хямдралтай 3 шиг ингээд 400 гэд баг нэг дрэсний үнээр гуруулангийн би хамтд нь авсан. Тэгээ $400 нь болохоор Австрали доллар байгаа шүү. Тэгээд материал чанар эднэртэй нь юусоо ярих юм байхгүй. Тэгээ миний нэг жоохон дутагдaltaй тал нь гэвэл нэг юм одоо палаж эднэр авчаа тэрийг дахиж өмсөхгүй ингээд дахиад шинээр авах гад идэг. Тэгээд одооноос нэрээ жоохон аутфитээр репит хийгээд нэг өмссөн хувцас дахиж өмсөе гэж бодож байгаа. Тэгээд яг нэг хідэн чанартай юмнууд авчгаар тэр нь ингээд байгаал байдаг чанаргүй заримдаа ингээд хямдарсан ч юм уу тэмдрээснүүд би авчдаг хгүй. Тэднийг болохоор нэг өмсөд үнэхээр дахиж өмсмөөргүй байдаг. Гэхдээ энэ House of C-ийн эднэрийг бол би дахиж өмснө гэж бодож байна. Надаа нэг House of C-ийн одоо нэг 3 өөр дресс байгаа хаа. Бүгдийг яг нэг удаа өмсөжсэн. Гэхдээ тэднийг бас дахиж өмснө. За дараа нь болохоор энэ өмнө надаа бас энэ брэндээс бэлэг ирж исэн Sigi Skin гээд эндээс надаа ирсэн гоё бэлгийг би та нартай задлж харуулъя гэж бодож байна. Эдний Сингапур брэнд юм билээ. Тэгээ эдний бүтээгдэхүүнүүдийг би бас өмнө туршиж үзчихсэн. Тэгээ надаа айгүй таалагдсан. Тэгээ дахиад над руу өөр гоё бэлгнүүд явуулъя гэд юм бичсэн байсан. Тэгэхээр нь тийя гэд хартаа энэ болохоор нүүрний юу вэ? Гуйжуулагч байна. Энэ гуйжуулагч байна. За тэгээд надаа хамгийн гоё таалагдж байгаа юм юу гэж. Тороо нэрээ бэлгэнд ирсэн болохоор нэмсэн та нартайгаа анбоксинг хийж байгаа шүү. Ийм гоё уруулын баатрнууд байгаа юм байна хардаа. Вау. Өнөр нь бас айгүй гоё юм байна. Ийм янз бүрийн өнгөтэй Sakura гэдэг нэртэй ийм уруулан өнгөлөгч байна. Тэгээ хамгийн гол нь айгүй natural гэсэн. За дараачих нь болохоор strawberry гэсэн бас ийм уруулан өнгөлөгч байна. Би өөр нь уруулын lip gloss-уудыг амар хэрэгэлдэг байхгүй. Тэгээд ийм 3 өөр төрлийн надаа бүрхэн уруулын gloss-нууд төгсөн байна. Тэгэхгүй тэгээд аялаар явах гэж байгаа болохоор бас аяллаа айгүй хүлээж байна. Нэг жилдээ нэг 2 удаа ямарч байсан аяллаар явъя гэсэн тийм зорилготой байгаа. Тэгэхгүй тэгээд яг нэг ажиллаа хийгээл байхаар яг л нэг амьдралын хэм маягтай ингээд орчоод идэв шүү дээ. Өнөөдөр маргааш нэрээ наадмын өдөр болно. 7 сарын 11. Гэхдээ өнөөдрөөс эхлээд ингээд наадамлаад эхэлсэн юм лөө. Энэ ямар хөөрхөн юм бэ хартаа. Утасны ард наалдаг юм наалт байна. Нэстэ хөөрхөн юм байна. Хэрвээ та нар сонирхож ивэл бас эндээс юм авбал айгу зүгээр юм биш шүү. Газраас. За дараа нь би өөртөө юу авсан бэ гэхээр одоо би эднэрийгээ дуусчаад бүгдийг та нартай гоё өмсөж харуулна заяа. За дараа нь юу авсан бэ гэхээр ийм хөөрхөн Coco гэдэг энэ чи Австралийн брэнд гэдэг байхгүй. Тэрнээс ийм топ авсан юм байна хардаа. Энэ брэнд болохоор амар юу материал нь бүр үнэхээр гоё. Чанартай ийм материалтай брэнд байгаа. Энийгээс би бүр задлж үзээгүй юм шүү.
За энэ ягаан топ авсан. Энийг болохоор шорт морт юм дээр өмсчүүл айгүй хөөрхөө. Тэгээд ийм хар өнгийн бас ийм хартай ийм нуруунд гардаг ийм топ бас авсан юм байна. Бүх юм дээр зөгцчгоор тэгээ материал нь бүр үнэхээр гоё. Тэгээ энэ би чи ер нь нөгөө нэг яг хотын төвд ажилладаг болохоор миний микрофон доошоо болоод байгаа юм. Хотын төвд ажилладаг болохоор тэгээд яг завсарлагаанаараа ингээл гараал ер нь юмнуудаа кэс харцдаг. Тэгээд хүмүүс ч амжихгүй болохоор ер нь бол онлайнаар захиалсан байсан. Тэгээ одоо ирсэн байна. За энэ юу авлаа? Би бүр авсан юмнуудаа ч марцсан байна. Энийг авсан юм биш үү? Энийг хартаа. Надаа ийм хар өнгийн юбг айгуу хэрэгтэй гэдэг байхгүй юу? Юм дээр ингээд айгуу зөгцсөн. Тэгээд арьсмаар нь болохоор 36 гэсэн арьсмаар. Тэгээд энд болохоор одоо яг нөгөө санхүүгийн тайлангийн сүүлийн жил болж байгаа болохоор хямдралтай байсан. Тэгээд нэрээ хямдралтай огт авсан юмнууд байна. За энэ хар нэг доогуураа нэг ийм юмтай. Тэгээд би ер нь бол айгуу топууд авдаг. Дээгүүр хэм болохоор тэгээд олон байхад гоё байдаг. Тэгээд доогуур хэмнүүдээ болохоор нэг ганц хоёр дээр солбоод өмсчүүлээгөө зүгээр байдаг. Тэгээд дээгүүрээ бас нэрээ ийм бас топ авсан юм биш үү хардаа. За эднэрийн ямар ч байсан одоо та нартай гоё өмсөд харуулъя. За энэ болохоор ингэж хөөрхөн харагдаж байна. Энэ харн айгу хөөрхөн юм байна. Дээдх топ нь. Тэгээд энэ бас юбг нь айгу таалагдлаа. Бүх юм дээр ингээд өмсчүүд. Өнөөдөр би бас Zara-гаас юмнууд авсан юм байна. Гэхдээ тэд нар маань аль хэзээний задлагтаад өмсөгдсөн байгаа. Би Zara-гаас ийм шорт авсан юм байна. Бас ийм савкиндоо. Тэгээд тэд нар дээрээ бас ингээд өмсгөж ихсэн айгу хөөрхөн юм байна. Энэ дээгүүрх нь бас айгу гоё таалагдж байна надаа. За дараагийнх нь харна бас ийм гоё даавуу материалтай. Тэгээд хойдол нь ийм гоё юм байна хардаа. Хойдол нь ингэж гоё нуруу гарсан. Тэгээ энийг бас бүр бүх юм дээр өмсчүүд хөөрх юм байна. Энчэнэ ч гэсэн. Одоо энэ хаваараа ингэж махтаа хүмүүс үүдэн штэ тэр мэрийн ч гэсэн нуухаар айгу хөөрх юм байна. За одоо дараагийнх нь топ ягааны өмсч үзье. За энэ ягаан бас айгу хөөрхөн байгаа цартаа. Энэ ягааныг бүр ингээд цагаан өнгийн өмдөн дээр ч юм уу те шортон дээр, юпон дээр өмсүүлээс айгу хөөрхөн санагдаж байна. Энэ Coco-гийн ягааныг баг ихэнх хүмүүс мэдэх баха. Тийм Австралид байдаг айгу их оффист ажилладаг эмэгтэйчүүд ер нь австралчууд айгу их энэ брэндээ өмсдөг. Тэгээд ингэж хөөрхөн харагдаж байна. Миний хамгийн excited байгаа юм юу гэж. Би ер нь бол айгүй гутлнуудаа тэгээд гутлнуудаа баг ингээд хадгалах займаа байхгүй. Тэгсэн чинь надаа ямар гутал байхгүйсэн бэ гэсэн чинь ингээд одоо гүүхэд юм уу тасгал хийхэд юусоо өмсөх пүүз байхгүй байсан. Тэгээ миний хөл нэрээ одоо жоохон томроодж байгаа юм шиг санагдаад байгаа. Ер нь бол 37 арзмаарыг өмсдөг байхгүй гэсэн чинь ингээд 38 арзмаар баг одоо өмсдөг болсон. 38 арзмаар баг байрч таарад энэ үү яагаад энэ байнгын нөгөө цогсоогоороо ажил хийдэг болохоор бас айгүй их нөлөөлт юм шиг үлээ. За тэгээд би ямар пүүз авах вэ гэж айгүй удаан харж агаад надаа ер нь бол ASICS-ийн тэгээд Nike-ийн ингээд Adidas ингээд ер нь пүүзнүүд байгаа байхгүй. Тэгээд одоо хамгийн сүүлийн үед яг хөл дэвтэйхэн тэгээд бүх үед одоо ингээ өмсчүүр тэгээд ямар ч хувцсан дээр одоо цогцгоор гутал авъя гэд хайгаад тэгээд би энэ брендийн гутлыг авсан байгаа. Тэгээ манай эрэгтэй дүү энд ирсэн бас харыг авсан. Тэгээ манай эрэгтэй дүү амар гой хөл дэвтэйхэн юм байна гэд. Тэгэхээр би ингээ цагааныг авцаа. Одоо энийг болохоор жимдээ явахдаа гүүхтэй ер нь бол тасгал хийхдээ байнга өмснө гэж бодож байна. Тэгээд Австралид ч нэг гутал муухай болоод байдгүй болохоор цагаан өнгө бас айгүй зөв сонголт байдаг. Тэгээд цагаан өнгийн гутал авсан байгаа. Энэ пүүз авсан байгаа. Энэ бүр амар гой хөл дэвтэйхэн гэсэн. Тэгээд бүх хувцсан дээр хөөрхөн зогцохоор хөөрхөн байгаа сте тий. Бас хямдарсан байсан нэрээ. Тэгээд гутландаа нэрээ амар хаппи. Гутлаа пүүз хайж байгаа бол энэ брэнд айгүй зүгээр шүү нэрээ. Cloud Monster 1 гэсэн энэ загварын би авсан байгаа. За дараа нь юу авсан бэ гэхээр Valentinoогоос би
ийм юу авсан? Бүс авсан. Тэгээд энэ бүс бас нэрээ хямдарсан байсан. Тэгэхээр нь бас авсан байгаа Валентиногоос. Хартаа надад Dior-ын ийм бүснүүд байгаа. Тэгээд ерөөсөө Валентино эднэр ийм бүс байхгүй. Тэгэхээр нь ингээ яг манай ажлын хажууд ахаар нь хөөрхөн санагдаад авсан. Янз бүрийн аутфит юм дээр бас зогцчин. Тэгээд ингээд ийм хөөрхөн боронктой болохоор энэ бүсийг авсан байгаа. Тэгээд тийм бичлэгтэй энэ бичлэгтэй маань хамтдаа байсан та нартай баярлалаа. Тэгээд гоё та нар маань лайк, шеэр, сабскрайб дараарай. Тэгээ гоё комент хийжээрэй хамгийн таалагдж байгаа минь юу байсан гэд. Тэгээд удахгүй дараагийн влогоор уулзцгаая. Баяртай.